Санхүү зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үндэс засгийн зах зээлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг эдийн засгийн банк орон улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 5, 24 дугаар зүйлийн 24-ийн 6 дахь хэсгийг үндэслэн 2018 оны 1-р сарын 17-ны өдрийн уралдаанаар хийлээ. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийх явцад төслийн 3 дугаар зүйлийн 7-ийн 1-р хэсгийн түүний хараат бол охин компани энэ хуулийн 6 дугаар зүйлд гисник энэ хуулийн 6 дугаар зүйлийн 6-ийн 1, 6-ийн 2-ийн 1-ээс 6-ийн 2-ийн 6-д гэж өөрчлөх зарчмын зөвлөлтөд санал дэмжигдсэнээр хууль хоорондын зөрчил үүснийг арилгах зорилгоор улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 23-ийн 7-р хэсгийг үндэслэн дээр дурдсан нэр бүхий хуулийн төслүүдийг боловсрууллаа. Түүнчлэн банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд батлагдсантай холбогдлон банкны хараат болон охин компанид банкнаас оруулсан хувь өрөнгө буюу хувьцаа эзэмших эрх 2019 оны 1-р сарын 1-ний өдрөө дуусгар болох мөн банк банкны үүсгэн байгуулагч хувьцаа эзэмших банкны төлөөлөл удирдах зөвлөл төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүд банкны гүйцэтгэх удирдлага банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд заасан бусад этгээд 2018 оны 12-р сарын 31-ний дотор тус хуульд үйл ажиллагаагаа нийцүүлж энэ талаарх тайлангаа холбогдох баримтын хамт Монгол банкнд 2018 оны 12-р сарын 31-ний дотор ирүүлэх зэрэг зохицуулт бүхий банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсрууллаа. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд холбогдлон боловсруулсан зөвшөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 6 дахь хэсгийг үндэслэн хууль зүйн байнгаараа хилцэж дэмжсэн санал дүгнэлтийг гаргасан болно. Монгол улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-ийн 3 дахь хэсгийг үндэслэн дээрх хуулийн тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгээр батлах гормийн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Хууль зүйн байнгаарааны санал дүгнэлт болон хуулийн төслүүдийг та бүхэн тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үндэс засгийн зах зээлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын орны санал дүгнэлтээр хилэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхэн асуусан анхаарал тавьсан баярлалаа. За, цоглон шин баярлалаа. За, ажлын хэсэг бол түрүүчийн өмнөх хилэлцсэн асуудалтай холбогдсон яг адилхан ажлын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгаа юм байна.